энэ мах хүнсний одоо бүтээгдэхүүний чанар стандарт аюулгүй байдлаа холбоотой олон асуудлууд яригдж ирсэн. За сүүлийн үед бол энэ имэлт орчмын одоо мах нэдл мал нэдлгээ махны үйлдвэрүүдийн үйл ажиллагаатай холбоотой асуудал яригдж ноцтой хэмжээнд бас хөндөгдөж байгаа. Гэхдээ энэ анх удаа яригдж байгаа асуудал биш. Олон жилийн өмнөөс яригдж ирсэн. Хяналт шалгалт хийж гээд ил дад хяналт шалгалт нь хийж байгаа нэртэй цаана нэг нь хийлгсэн болдог нөгөө нь хийсэн дүр эсэгдэг. Ингээд бүр нарийн яривал одоо хөвөлж өртсөн хувийн сонирхолтой өгсөж хөвөлдсөн хоорондоо асуудлуудтай зүйлүүд ч олон байгаа. Үе үеийн мэрэгжлийн хяналтын удирдлага, шат шатны байгууллагуудын эрх бүхий албан тушаалтнуудын нэр ус холбогддог ашиг сонирхолтой холбоотлууд асуудлууд ч хэрэгж ирсэн. Тийм учраас энэ удаагийн шалгалтыг олон нийтэд нээлттэй зарлаж ил тод тухай бүр нь мэдээлж иргэдийн оролцоог хангаж олон талын хяналтанд ор хийж нэг мөрийн асуудлыг чигчлэхгүй болов нэг хэсэг яригддаг, орхигддаг, хаягддаг нэг нь одоо гинтийн шалгалт хийж байгаа нэртэй очихдаг, булчлоо гэдээ орхигддаг ийм асуудлууд байгаа учраас энэ асуудлуудыг цааш нь өнгөрсөн хугацаанд явж ирсэн байдлаар үргэлжлүүлж болохгүй гэж засгийн газраас ажлын хэсэг байгуулж энэ хүнсний аюул байдалтай холбоотой мэрэгжлийн хяналтын үйл ажиллагааг цэгцлэх ийм ажлууд хийгдэж эхэлсэн. За өмнө нь хяналт шалгалтууд хийгдэж байсан. Гэхдээ ангалтгүй байсан. Тийм учраас мэрэгжлийн хяналтын байгууллагын удирдлагууд шудраг өрстөө эргэлтчийн төлөө газрын удирдлагуудыг сольсон, өөрчилсөн. Асуудал их байна. Хариуцлага дутуу байна. Цаашдаа дөрөвдөөр арга хэмжээ авч одоо ажиллах шаардлагатай гэдэг үүднээс засгийн газрын хуралдаанаар энэ хоёр байгууллагын удирдлагуудыг өөрчлөх ажил асуудал яригдэж саяхан одоо удирдлагууд нь солигдсныг тав хүн мань мэдчихэж байгаа. За энэ хүрээнд одоо шинэ төлөвлөгөө гаргаж бүх төрлийн хяналт шалгалтыг хөлж өрмийн хүрээнд аль болох иргэд аж ахуй нэгжүүдэд дарамтгүй хийх явуулах асуудлууд ингэж зохион байгуулагдаад явж байгаа. Энэ ч гэсэн бас одоо төрийн тэргүүнээс эхлээд амцгаан анхаарал хандуулж ажиллаж байгаа учраас цаашаа энэ ажил эрчимтэй хийгдэж явна.